Энэхүү даатгалын өдөрлөгөөр иргэд даатгалын бүх төрлийн мэдээллийг авах боломжтой. Мөн иргэн таны нөхөн төлбөрийн асуудлыг өдөрт нь шийдэх буюу тээврийн хэрэгслийн даатгалыг 30% хөнгөлж даатгуулах боломжийг давхар жолооч нарт бодит даатгал олгож байгаа юм байна. Энэхүү өдөрлөгийнхөө иргэдийн тээврийн хэрэгслийн даатгалыг 30% хөнгөлөлтөөр даатгаж одоо иргэдэд урамшуулал олгож байна. Мөн гарын бэлгийн хамт энэхүү өдөрлөг маань ер нь бол жил болгон уламжлалан зохион байгуулагддаг. Тэгээ өдөрлөгийг маань бол одоо хүмүүс бас хүлээдэг болчиж, тэгээ танай өдөрлөг хэзээ зохион байгуулагдах вэ? Бид нар очиж даатгуулъя тий, мэдээлэл зөвлөгөөг авъя гэж хүмүүс их асуудаг болсон байгаа. Тэгээд бид нар энэ жил бас өдөрлөгөө 24-27 оны хооронд ингээд 4 өдрийн хугацаатай зохион байгуулж иргэддээ үйлчилж даатгалын мэдээлэл зөвлөгөө олгож байна. Нээлттэй хаалганы өдөрлөг нийслэл хотод 24-өөс 27-нд дуустал орон нутагт ирэх сарын 5-наас 9-ний хооронд тус тус явагдах юм байна. Бодит даатгал компани нь өнгөрсөн 2012 онд нийт 1.7 тэрбум, 2013 онд 3.3 тэрбум төгрөгийн нөхөн төлбөрийг харилцагчдад олгожээ.